Ивент тэтгэгч бяцхан үрсийн эрүүл арчилгаа Малай Молой. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хаанч хизээж уух удаа хөрөмжтэй Gobos Go. Хүүхдүүдээ, авьяаслаг багчууд нэвтрүүлэг маань эхэлж байна. Тэгэхээр авьяаслаг багчууд нэвтрүүлэгт маань ирсэн шинэ авьяаст найзтайгаа бүгдээрээ хамтдаа танилцъя. Сайн уу? Хэн гэдэг вэ? Төгөлдөр. Төгөлдөр үү? Тий. Аа за. Найз минь хэдэн настай? Аа. 2. 2 настай. За. Хүүхдүүдээ харж байна уу? Манай бяцхан найз маань 2 настай. Тэгсэн мөртлөөрөө маш мундаг авьяастай. Авьяас үзүүлэхээр нэвтрүүлэгт маань ирсэн байж тээ. За найз, найз нэг асуулт асууя. Найз маань амжилттай сайн хариулах юм бол найз нь гоё бэлэг өгье. За юу? Бам. За, манай найзын барьж байгаа энэ шар нь ямар өнгөтэй шар вэ? Аа, Мэдгүй. ногоон. Ногоон. Тий. Зүйтэй, маш сайн байна. За, ингээд амжилттай сайн хариулсан найздаа авьяасаа мундаг үзүүлээрэй гэд Кубско нь гарын бэлгээ өгч байна. За маа. За найзаа тайцруугаа яваарай. Авьяасаа үзүүлээд өг найзаа. Баяртай. Хүүхдүүдээ, найз минь авьяасаа үзүүлэхэд бэлэн боллоо. Бүгдээрээ найзынхаа авьяасыг хамтдаа үзцгээе. 3 настай бяцхан джентльмен төгөлдөр Монгол улсынхаа төрийн дуулыг дуулахаар хүрэлцэн иржээ. Бяцхан найзаа өгтөн авцгаая. Сайн уу? За, сайн уу найзаа? За манай энэ хөөрхөн жижигхэн найзыг хэн гэдэг? Найзаа, чамайг хэн гэдэг вэ? Төгөлдөр. Ээ, чанга лэрээ. Хөөрхөн юм а тий найзаа манай найз. Манай найзаа. Хой хой. Манай найзаа өнөө гурт сайхан гэд шүлгээ уншаад байсан. Гурлаа шүлгийн гэс сонсох уу? Тгий тгий. Найзаа, найзуудтай шүлгээ уншиж үзүүлээч. За, шүлгээ уншаарай. Сундаатай. Удан дайхан ташаатай. Хөлтө дораатай. Өдөөндөө мултагтай. Тонохой тийхтэй. Тонохой нүдтэй. Толоогой доголдог. Шоодноос бусагдаг. Шүүлээ явдагдаг. Шүтэн бусаг тават сайн шаасан нан най шаалта алтай доногсон алаг тэнүүн хангаа доногсон алаг тэнүүн. Хөөх мажига. Найз минь ямар мундаг юм бэ те? Да мундаг байна. Ийм жоохон бахта ингэж шүлэг тээшнэ гэдэг хэцүү те? Хэцүү штэ бонгоо. За тэгвэл одоо найзынхаа дууг нь сонсъё тгүү. За За дуугаа дуулаарай. Бахан манай тусга үдэс тая Монголын аянголом тада тэнцик икэмбүлүлэ ле тандайхтэт уу монт ини но хам тэл и шот одагтай ха антнэли инэ бик ухт тата тони бүх чили талавэ хата Монгол онно мандука ун холи тостлог имэ өдлөл тоннли тая ши удал ягтлут эло ёт я гугулиут өтөтөт ба я хэлд Монголи төгтөз тон э т т т өли талх эхтэй талх Бүсний хөтлөл нүд хата Монгол онломандуга. За ямар мундаг юм бэ? Одоо тэгвэл энэ авьяаслаг мундаг найзгаа бүгдээрээ дараагийн үедээ шилжүүлэх үү? За тэгье. Юу яах юм бэ Монгол? Аа. Хүүхдүүдээ ингээд бяцхан авьяаслаг мундаг найзыгаа дараагийн үе болох азийн гүрд болно да. Урьж байна. Азийн үрд булан маань эхэлж байна хүүхдүүдээ. За тэгэхээр найз нь дүрмийг танилцуулъя заа юу? За найз нь хүрдийг эргүүлэн тэгээ суман дээр таарсан зурагны асуултанд найз маань сайн бодож байгаад хариулах ёстой шүү за. Ястай мундаг байна. За эргүүллээ. Чүү. Найзд маань амархан асуулт тараасай. Оо, бонгийн асуулт. Найзаа, асуултыг найз нь хараа тий. Хөө, их амархан асуулт. Найзаа, чацран жимсийг мэдхүү. Мэдэн. Тийм мэдэн дээ. Ямар өнгөтэй байдаг лээ? Сая. Чанга лэрээ. Сая. Шар, Сая. шар зүйтэй хүүхдүүдээ. Найз маань маш амжилттай хариуллаа. За ингээд найзгаа дараагийн үе болох бэлэгтэй тоотой үедээ урьж байна. За найзаа, нэгээс 9-ийн хооронд тоо байгаа. Тоо болгоны ард бэлэг байгаа. Тэгэхээр найз маань өөрийнхөө хамгийн дуртай гэсэн нэг тоогоо хэлээрэй. Ямар тоон дуртай юм? Хэд вэ? Дүдү. 4. За найз маань 4 гэж байна. 4-ийг хамтдаа эргүүлье. Чүү. Хөөх найзаа. Бонгон ертөнц тоглоомын төв тоглох эргийн бичиг ажиллаа. Баяр хүргэе. Сайн тоглож аваарай. За юу найзаа. Зөндөө гоё тоглоомод байгаа. Хүүхдүүдээ найз маань амжилттай асуултандаа хариулж дараагийн үедээ Бонгон ертөнц тоглоомын төв тоглох эрхийн бичиг ажиллаа. Ингээд найзыгаа тайзан дээр эргэн үрж байна. Вээ! За, найз минь үнэхээр мундаг байлаа те найзуудаа. Одоо тэгэхээр найздаа ивент итгэж байгаа гарын бэлгийг өгье. За, манай найз намайг 3 тоолохоор нүдэ ань шүү. За юу? 1 2 3. Нүдэ нэрээ. Манай найз урд бэлэг гарч ир. Аби даби дүүги бон. Гоё юм уу? Авьяаслаг багчууд нэвтрүүлгийн ивент итгэгч хаанч хизээ дуугах тохиромжтой. Гүбсго. Бяцхан урсын эрүүл арьс арчилгаа Мала мала. Мөн Бонгон ертөнц тоглоомын төв. Бин жаахан ч гэсэн авьяас нь дэндүү том бяцхан найздаа маш их баярлалаа. Манай нэвтрүүлэгтээ үргэлж дандаа хамт байгаарэ гэж гурван найз нь хүсэж байна. Баярлалаа.